Өнөөдөр ягаад олон нийт гадаа чагсаад байгаа юм бэ? Энэ чагсаал цаг хугацааны хувьд болох ёстой байсан гэдэг дээр орд олон бол итгэлтэй байгаа. Ард нийт биднээс юу хүсэж байна вэ? Мэдээлэл ил тод нийлттэй байлгаач. Хариуцлага тооцооч гэдэг зүйлийг биднээс шаардаж байгаа. Нүүрсний хэрэг гэдэг одоо энэ нэг хөмсгтэй үнэн худал нь мэдэгдэхгүй энэ нэрийн дор маш олон мэдээлэлүүд хөвөрч байна. Хардах үүднээс хинж хардах хэрэгтэй. Ард түмэн хардах хэрэгтэй. Энэ парламент ард түмнийг төлөөлж байгаа гишүүнж хардах хэрэгтэй. Яагаад энэ хардлага дор ийм эмх замбрааг байдал үүсвэ гэвэл бид мэдээлэл олон нийтэд ил тод өгч чадахгүй байна. Бид ард түмнээс ямарваа нэгэн зүйлийг нууж байна. Энэ нуулт, энэ хардлага, энэ бүрхэг мэдээлэл ард олныг ийм байдал хүргэж байгаа. Улсын хурлд сууж байгаа гишүүд нь, улсын хурлаас томилогдсон ажиллаж байгаа төр хоорны гишүүд нь зөрүүтэй мэдээлэл өгснөөс шалтгаалаад олон нийтийн бухимдал дээр цэгтээ хүрч байгаа. Өчтөр Монгол улсын ерөнхий сайд, засгийн гадрын сайд нар жагсаагчтай гарч уулзсанд бас бие талархлаа илэрхийлмээр байна. Яагаад гэвэл бид ард түмэнтэйгээ хамт байх ёстой. Бид альва мэдээллийг цаг тухайдаа хийж байгаа ажлаа олон нийтэд бодтоогоор тайлбарлаж чадаагүйгээс ийм нөхцөл байдал үүсдэг гэдгийг бид бүгдээрээ мэднэ. Одоо олон түмний хардлага бүр бэд зэгтээ хүрч байна. Энэ бол цаанаас зохион байгуулалттай жүжиг. Ардын нам дотор хагарсан учраас албаар ард түмний ийхүү төрхирч байна. Ийм мэдээллийг парламентд сонгогдсон гишүүний хувьд сонсож сумаар байна. Нээлттэй мэдээлээч гэдэг хүсэлтийг бас тавьж байгаа. Үнэхээр нээлттэй сонсголыг улсын хурлаас 12 дугаар сарын 21-нд зохион байгуулах гэж байгаа талархаж байна. Гамбол дарга сая чин зэрэг гишүүн бас асуучлаа. Өнгөрсөн 6 сарын хугацаанд бид юу хийж чадваа? Яагаад мэдээлэл их хурлаа тайлагнаагүй юм бэ? Их хурлын гишүүдний ядаж мэдээлэлтэй байсан бол зөрүүтэй мэдээлэл олон нийт өгөхгүй байх байсан. Ард түмнийг ингэж бодлуулахгүй байсан. Өчтөр засгийн газраас ард түмэнтэйгээ нийлээд ажлын хэсэг байгуулъя гэж байна. Улсын хурлаг төр хороонд энэ засгийн газарт байгуулагдсан ажлын хэсгтэйгээ яаж хамтрах юм бэ? Бидэнд илүү боломж байгаа. Бид засгийн газартаа чиглэл өгөх хууль эрх зүйд нь өөрчлөлт орох боломж байгаа. Энэ боломжийг хэрхэн яаж ашиглах вэ? Энд танд төр хороонд боломж байна уу гэдэг асуултыг асууя. Хил гаалийнхны мэдээлэл зөрсөн гэдэг юм. Монгол улс чинь нэгдсэн улс биш юм уу? Нэг улс биш юм уу? Яагаад мэдээлэлүүд нь зөрөөд идэгий? Зөрүүтэй мэдээлэл өгөөд байгаа тэр ажилтан албан хаагчдад хариуцлага тооцож болдгоо мө? Өнөөдөр парламент сууж байгаа 76 хулгайчийн нэг нь жаргалмаа олчоод сууж байгаа. Нүүрсчин болчоод сууж байгаа. Энэ нэр бол миний хувьд дэндүү гойдоод байна. Би бас олон нийтийн мэдээллийг үнэн зөвтөөр хамтдаа бас шийдвэрлэх энэ цагт хин нэгний буруу ятгалханд орохгүй, автахгүй байхайг бас уриалж байна. За бид нар бол яг таны хэлээд байгаа тэр хилийн мэдээлэл за гайлийн бүрдүүлт хоёрын зөрөө гэж яриад байгаа тэрийг л тогтоох гэж оролдоод байгаа юм. 2013 онд анх тэр илэрсэн хятадын болон Монголын гайлийн одоо хоёр талын мэдээллээр тулгаад тогтоогдсон зүйлийг тухайн үед нь хууль шүүхийн байгууллагууд шийдэд явсан бол өнөөдөр энэ хулгай гэдэг юм бол даамжирахгүй байсан. Гэхдээ бол би санал нэг байгаа. Тэрийг хэрэгжүүлэхгүй болгосонтой холбоотой энэ зүйл бол даамжирсан. Тийм учраас энийг тогтоохын тулд цаг хугацаа ороод байгаа маа жаргалмаа гэж шүүнэ. Өнгөрсөн 6 сарын хугацаанд бид нар энэ чиглэлээр нотлох гэж хамгийн гол нь бидний зорилго бол нотлох баримт цуглуулах. Үнэхээр энэ хоосон гарсан гэдэг тэр 22664 машин гэж байгаа машинууд эндээс хоосон гэж бүртгүүлсэн ирнэ хятад руу яг нүүрстэй гарч ийг гэдгийг нотлох гэж нэг талын мэдээлэлээр бид нар нотлох боломж байхгүй гай Монголын. Тэр утгаараа бол Монголын гайлийн байгууллага, хуулийн байгууллагууд хятадын одоо холбогдох байгууллагууд руу удаа дараа энэ машинуудыг Монголын гайлаас гарахтаа хоосон гэсэн мэдээлэлтэй машинууд хятадын гайл руу орохдоо нүүрстэй орж уу, хоосон орж уу гэдгийг нотлох гэж удаа дараа бичиг явуулаад хятадын талаас бол хариу өгөөгүй. Тийм учраас бид нар гадаад харилцааны яамаар дамжуулж хятадын хөгжил шинтгэлтийн хороо руу албан бичиг явуулсан, хариу ирсэн. Дахиад гайлийн байгууллага руу албан бичиг явуулаад за зөвхөн одоо хятадын гайлийн мэдээлэлс гадна бид нар олон улсын одоо байгууллагууд энэ чиглэлийн мэдээлэл солилцдог олон байгууллагуудаас төлбөртэй мэдээллүүд авч
Энэ мэдээллүүдийг тодорхой болгож нотлох баримтаа бид нар цуглуулж бодиттойгоор энэ асуудалд хандаж их хурл тайлгнахгүй бол аль нэг талын мэдээллээр бид нар их хурл дээр хөнгөн хуумгаа хин нэг нэг буутгсан ийм мэдээлэх боломжгүй байсан юм аа. Тийм учраас энэ одоо төр хорооны ажиллахад бол хугацаа ороод байгаа. Тэгэхээр зэрэг энэ хүрээнд бид нар энэ ойрын үед хятадын талаас болон бас олон улсын одоо байгууллагуудад хандаж энэ мэдээллүүдийг авч тодорхой болсон үед нь их хурл тайлангаа тавинаа. Гэхдээ бид нар аль болохоор энэ 12 сарда багтаж нээлттэй сонсголт хийж тайлангаа тавиа гэсэн ийм зорилготой явж байгаа.